За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Алтан Зул гэдэг. Би гадаад хэлний сургуулийн англи хэлний техникт ахлах шар ажилладаг. За би шүтээсийн бакалаврын хөтөлбөр тусгагдсан шинжлэх ухааны технологийн англи хэл болон тусгай зориултын англи хэл хичээлүүдийг заадаг. За эдгээр хичээлээр оюутан маань тусгай сэдвийн хүрээнд их уншиж шинжлэх ухааны технологийн үг хэллэг, нэр томьёо үзэн судалж англи хэлний унших, бичих, ярих, сонсох зэрэг чадваруудыг эзэмшдэг. Түүнчлэн ажлын байранд хэрэглэгддэг тусгай үг хэллэг, за инженерийн эзэмшил цохох ур чадвар болон зан төлөвийн талаар үзэл судалдаг байгаа. За эдгээр англи хэлний ур чадваруудыг оюутанд эзэмшүүлэхин тулд сургалтын олон аргуудыг сургалтанд ашиглан туршдаг бөгөөд за жишээлбэл project based learning, content based learning, flipped learning, group work, think pair share, team work, pair work, role play гэх мэт олон аргуудыг сургалтанд ашигладгаас өнөөдөр та бүхэнд томруу сургалтын аргыг хэрхэн ашиглаж байгаа талаараа ярья. За сүүлийн 2 жилд дэлхийн нийтэд хамарсан цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan сургалтын хэлбэрт өөрчлөлт орон танхимы сургалтаас онлайн сургалт болон холимог сургалтын хэлбэрт шилжиж байгаатай холбоотойгоор манай англи хэлний багш нар Lightboard буюу шилэн самбар ашиглан харилцааны англи хэл хичээлдэр 16 шинжлэх ухааны технологийн англи хэл хичээлдэр 15 видео хичээлийг бэлдэж одоогоор сургалтанд ашиглаж байна. За Lightboard буюу шилэн самбар бол онлайн сургалтанд зориулагдсан технологийн шинэлэг хэрэгсэл бөгөөд за үүнийг томруу сургалтын аргаар ашиглахад хэд хэдэн давуу талуудтай байна. За шилэн самбар ашигласан видео хичээлийг үзснээр оюутанд за хичээлийн бус цагаар бие дан суралцах за хүссэн үедээ агуулгыг дахин дахин үзэх боломжийг олгож байна. Видео форматаар бэлдсэн контентыг үзэх хэд хэдэн давуу талууд бол түр зогсоох, буцааж гүйлгэж үзэх, хүснэрээ тоглуулах зэрэг олон давуу талуудтай байна. Харин багш нарын хувьд видео хичээл ашигласан шилэн самбар ашигласан видео хичээл маань яг ангид оюутнуудынхаа өмнө самбар ашиглан агуулгыг дэлгэрэнгүйгээр тайлбарлах. За оюутны руугаа нуруугаа харуулахгүйгээр самбар ашиглан оюутнтай шууд нүүр тулах зэрэг яг ангид байгаа юм шиг уур амьсгалыг бүрдүүлж өгч байна. За мөн шилэн самбар дээр зөвхөн бичиж тайлбарлахаас гадна PowerPoint, график үснэгт, баримт бичиг, фото зураг, видео зэргүүдийг давхар ашигласнаар богино цаг хугацаанд оюутанд их мэдлэгийг өгөх давуу талтай байна. За шилэн самбар шууд эхэлчихв. Шилэн самбар ашигласан видео хичээлүүд маань онлайн сургалтын одоо хэрэгсэл болсноор цахин сургалтын чанарыг нэмэгдүүлэх за оюутны сурах сонирхлыг өдөөх хичээлийн тэмдэглэл хөтлөх за шалгалт тестийн өмнө мэдлэгээ баттган видео хичээлээ эргэж үзэх за хичээлээс өмнө агуулгыг судлах зэрэг нь бол одоо томруу сургалтын аргад илүү цогцсон сургалтын хэрэгсэл болж байна. Өнөө цагт оюутнууд ихэвчлэн гар утас болон компьютерээсээ суралцдаг басан тул флип загварыг ашиглахад илүү тухтай байдаг бөгөөд хичээлээс гадуур бие дан суралцах. За багшийн өөрчлөн өгсөн агуулгыг олон талаас нь судалж, за алд судалсан мэдлэгээ бусад оюутнуудтай түгээх. За бас бусад оюутны олж мэдсэн мэдлэгийг эзэмснээр хичээлийн богино цаг хугацаанд асар их мэдлэгийг олж эзэмших давуу талтай байгаа учраас за зарим нэг хичээлийн агуулга дээр томруу сургалтын аргыг илүү түлхүү ашиглахыг хичээж байна. За цаашид орчин үеийн шинэлэг сургалтын аргуудыг технологитой хослуулан англи хэлний оюутны англи хэлний мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэхин тулд судалгаа шинжилгээ хийж за тэгээд цааш та илүү
идэвхтэй сургалтын аргыг сургалтандаа ашигласаар байх болно. За анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхний сургах их үүсэд өндөр амжилт хүсье.